Education USA Монголи хөтөлбөрөөс мэдчилж байна. Бид энэ хүү цуглах подкастаараа дамжуулан Америкийн нэгэн улсад дэлхийн тэргүүлэх боловсрол эзэмшээд их орондоо иргэн ирж мэрэгжлэр салбар салбартаа манлайлан ажиллаж буй Монгол залуусын төлөөг хэрэгж байхаа зорилоо. Та бүхэн бидний бэлтгэсэн ярилцлагыг 7 хоног бүрийн даваа бүрэн гаргуудад хүлээн авч сонсорой. Сайн байцгаана уу эрхэм хүндэт сонсогчдоо. Америк төгсөвчдийн түүхийг цуурлаар хүргэж буй энэхүү подкастыг маань Education USA Mongolia хөтөлбөр болон тус хөтөлбөрийн хэрэгжүүлэгч Америк төгсөвчдийн холбоо хамтран эрхлэн гаргаж буй билээ. Иймдээч бид MASA буюу Америк төгсөвчдийн холбооны үе үеийн ерөнхийлөгчдийг подкасттай өрн оролцуулж байхаар болсон юм. Манай өнөөдрийн дугаарт Америк төгсөвчдийн холбооны ерөнхийлөгчөөр 2015-аас 2019 онд ажиллаж байсан Монгол улсын сангийн дэд сайд Хүрэл Баатрин болгон туяа оролцож байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Урилга хүргэсэнд баярлалаа. Сонсогчт маань бол таныг сангийн дэд сайд гэдгээр нь сайн мэдж байгаа. Та өөрийгөө ер нь дэлгэрэнгүй танилцуулж хаана ямар сургууль төгсөв, бакалавра хаана төгссөн бэ? Тэгээд ямар сургууль сурсан бэ? Тэр талаараа танилцуулаач. Би high school-д 3 жил орчим Австралид сурч ирсэн. Би 93-4 онд картын барааны дараахан анх Австралид очиж амьдарч ирсэн баг хамгийн анхны гэр бүл байсан. Манайх дараа нь 7-р ангийнхаа сүүлээр Монголд ирж төгсөөд их сургуульд суржгаад тэгээд Сингапурын цэцгэлэг аваад Хятадд бакалавр хамгаалсан. Одоо нөгөө нэг Хятадын Ухаан хотод одоо хүн болоо мэддэг. Корона гарч байна. Харин дараа нь Америкт Yale их сургуульд эдийн засгийн чиглэлээр бас магистра хамгаалсан. Миний хувьд бол Америкт том сургуульд, Америкт гэлтгүй би ер нь дэлхийн том сургуульд сурна гэдэг бол миний high school-д Австралид байхад би болсон мөрөөдөл. Тэгээ тэрүүний ха төлөө маш олон жил бэлтээж, дундуур нь мөнгөө сейвинг хийж, бид Америкт очиж сурах зардлынхаа нэг хэсгийг олох гэж би Японд бас англи хэлний багш хийдгэс жил гарууд англи хэлний багш хийж Америкт очиж амьдрах зардлаа би бас олж исэн. Залуучуудаа бас зөвлөхөд те манай Education USA-ийн бас гол зорилго бол манай Америкт төгсдийн холбооны ч гэсэндээ ирж байгаа Америкт төгсөөд ирж байгаа залуучууд тэгээ буцаад Монголд ажил амьдралтай ингээд буцаад Монголд олон жил байсан тийм залуучуудын хувьд буцаад ингээд сурсан мэдсэнээ Монгол улсын хөгжлийн төлөө зориулах за дэрэс юмэд гадаадд Америкт очиж сурах сонирхолтой залуучуудыг бас бид нэр урам зориг тэгээ ноу хав биендээ та ингээд хуваалцах за дэрэс нэмэд Монголдөө сурж байгаа гэсэн залуучууд маань хэл хэрхий яаж сурах вэ гэдэгт бас ялангуяа ямар төвчтэй холбоор их ханддаг. Тэгээ ер нь бол гадаадд төгсөн залуучууд болгон тухайн улс орныхаа бас нэг соёлыг тээж ирдэг юм шиг байна. Америкийн том соёлын нэг том давуу тал бол өөрөө өөрийгөө хөгжүүлэх маш их боломж байдаг. Тэгээд бас илүү их юм нээлттэй болдсон юм шиг ан дээр тухайн соёлынх нь. Тэгэхээр бас подкастаар дамжуулж энийг залуучуудаа ярьж байгаа бас баяртай. Тэ. Америк суралцсан зарлаа та өөрөө санхүүжүүлсэн юм байна шүү дээ, тэ. Хятадд бакалавра сурч төгсөх, Америк дараа нь магистрт сурах энэ хоёр их гүрний боловсролын соёлын оо ялгаатай тал, ижил тал, онцлог давуу талуудаас та сонсогчтойгоо хуваалцаач. Намаг сурж хат манай сургууль эдийн засгийн сургуулийн декан Харвард төгсөн юм байсан. Тэгэд ялангуяа хятадуудын хувьд бол бид нар бол одоо академиклээ те шинжлэх ухааны өөрийнхөө салбарынхаа мэдлэгээр бол хятад оюутнууд мундаг байна. Гэхдээ англи хэллийг сайжруулахгүй бол манай хятад оюутнууд дэлхийд гараад өршөлтөхөд ер нь манай боловсон хүчин бас тэг ингээд өршөлтөхөд бол хүнд байгаа юм байна гэдэг. Англи хэлний боловсрол дээр бүр онцгой анхаардаг гэсэн. Манай сургуулийн багш нар жишээлбэл Америкийн топ 5 сургуулиудын сурагчдыг одоо нэгдсэн журмаар хүүхдүүдтэй хэрэглүүлэхээр гээд ингээд принтлээд тэг одоо жишээлбэл тим сурагчиг Америкт $80 байдаг бол бид нарт болохоор одоо 3-4 долллараар зардаг 20 ян орчим. Тэгээд тэрүүгээр нь болохоор манай багш нар бүр ингээд нөө багш нартан зориулсан гарын авлагатай тэг англиар презентацаа тавиад англи хаттаар ингээд хичээлээ заагаад тэг биднэрийн ялангуяа одоо манай төгсөлтөөс тэрний миний өмнөхөн итгэн төгсөлтөөс ялангуяа мэрэгжлийнхаа англи хэлийг давхар сурах дээр бид нар онцгой анхаарч ирсэн. Манай одоо миний хятад төгсөн сургуулаас ингээд төгсөөд гарахад надад бол Америкт очиход мэрэгжлийнхаа үг хэллэгийг би англиар мэдхгүй бол яанач гэдэг юм уу? Тим айц зүйл байгаагүй. Миний хувьд тэгэхгүй хувьд гэх юм уу да нэг тийм сурах арга барилын хувьд нэг том айгүй хөөрчлөлт харагдсан. Азийн нөө нэг юм оюутнууд яа одоо Монголч гэсэндээ тийм шүү дээ бид нэг ингээд тасралтгүй багш юм яриад тэгэл ингээд лекц бичээл тэгэл багшийн хэлсэн болгон үнэн багштайгаа бараг хичээл дээр маргалдан ч гэдэг юм уу да ингээд асуулт асуунэ гэж бараг байхгүй. Тэгээ ингээд багш л бараг л асуулт асуухгүй бол нэр дуудахгүй л өөрөөч бараг нэг гар өргөд нэг тийм ярьдгүй ерөнхийдөө Аз хүний сольчих тийм шүү дээ. Харин тийм.
Америкт болохоор шууд багшигаа баргал ярьж яхад өөдөөс нөгөө багш наад чинь худлаа штэ. Тэрүүн дээр тэрүүний бичсэн team paper-ын дээр team байсан штэ гэл ингээд нээлттэй баг юм харилцан яриа өрнүүлээд ингээд яриа мэтгэлцээд явчихдаг. Лекц бичгээсээ илүүтэйгээр багш шууд унших хэстэй амнууд өөр шууд уншаарай гэж хэлээл уншуулчдаг. Анги дээр болохоор тэр хүрээндээ эсвэл харилцан яриа өрнүүлдэг, эсвэл бодлого боддог ч байдгийм үү те. Ерөнхийдөө бол team байсан. Кейсүүдээр анализ хийгээд group work бас их шаарддаг гэсэн. Тэр бас одоо нэг бодлын бас их сонирхолтой те. Ялангуяа групп ингээ болохоор нэг цагаанууд тэгэл ингээл тэгэл заавал групп нэг А заав нэг тэр Аз найгу том онд их сайн дээр биш нэг таатай хэсгийн болохоор бодох хэсгийн нөх нэг А заар айгу хэлдэг. А тэгээ яг самбар дээр гараад нэг групп ажиллаа тайлбарлах болохоор А зуудыг зачи баг ярина гэж юу гэдгийг ингээл тэгээ яг үл нэг А зууд чи нэгдүгээр туусаа зарим хэл муутай тэгээд нэг тийм нээлттэй бас биш шүү дээ ер нь бол тэгэл би ингээл гуйер даа миний хэл танарч тутах юм байд юм би тайлбарлана гэж тэгэхэд бас л ингээл манай ингээл цаануудыг харахад тайлбарлаж байгаа арга барил нь хүртэл нэг арай л өөр арай л илүү нээлттэй техникийн надад нэг хитэн сар бол тэр ингээд нэг тийм 2-3 сард бол нэг шин нэг юм хүлээж авахд нэг жоохон хэцүү арга барил хэмүүдэ сурах тийм арга барил байсан. Дараа нь бол ингээд нэгдээд орчход бол нээлттэй илүүх нээлттэй болоод манай ангихан ч гэсэндэ чиний хэлмэлч угаасаа сайн юм биш үү асуудалгүй юм байна ч гэдэг юм уу. Тэгэж бас хүлэн зөвшөөрдөг болсон. Хятадууд бол бас илүүх монголч ч гэсэндэ ингээд харахад бид нар ч нөгөө нэг юм тоомоо өндөртэй угаасаа сайн ямар ч улсад бид нар би ингээ тоотой хичээлдээ илүү сайн дүн авдаг. Унших нь ихтэй хичээлд бас нэг тийм ба үнийг хэлэхэд заримдаа дуртай ч гэдэг энэ төр дандаа миний хэл дээр биш байсан учраас заримдаа бас хэцүүтэй. Тэгээд яг тэр хичээлүүд энэ Америкт очиж сурж байгаа ч гэсэн би аль хор тоотой хичээлүүдийг селект хийж авч үздэг. Тэр хичээлүүд дээр бас илүү их сайн байсан. Магадгүй нэг тийм Аз хүний онцлог юм шиг байна. Та яг одоо энэ дэлхийд хэргүүлдэг хэлийн их сургуульд ороход яг хэр хугацаанд бэлдсэн бэ стандарт шалгалтууд гэт байгаа штэ GRE TOEFL бид нар заавал өгчөж тэр Америкийн сургуулиудад ордог тэр шалгалтуудад тэр хугацаанд тэгээд яг ямар зарчмаар бэлтжсэн бэ тэр туршлагаасаа хаалцвал би TOEFL-ийн шалгалтыг бол нэг бэлтгэхгүй яг үнэхээр өгчсэн яад бол би өөрөө одоо оюутан болгонд part time ажил гэж хэдэгвэл минийх бол англи хэл заах байсан би тэр шалгалтыг өгөхөөс өмнө ч гэсэн бас Японд ингээд жил гараа багшилж байсан хүмүүс яаж TOEFL өгөхүү гэдэг бараг заадаг гэсэн учраас миний хувьд бол бараг англи хэл миний native language-ийг бараг олцсон байсан TOEFL-ийнхээ бэлтгэлийг мөнгө мөн олонгоо баран ингэж хийцэн тэ. Тэгээд би айгу гайгүй хөц юм чингэл би баг авах ёстой оноос 97.8% оноотой байсан. Тэгтэл GRE бол надад үнэхээр л айгу хүнд байсан. Энэ бол их хил нь англи хэл хүмүүсээс авдаг. Тэгээд тэр барын одоо хүнд топ сургуулиуд биш бол шаарддаг шүү дээ GRE тэ. Тэр Америкийн бас нэлээ мундаг их сургуулиуд GRE шаарддаг. Тэгэхээр надад бол англи хэл нь бол бас нэлээ бэлтгэл шаардсан. Клаура төгсчөөд тэгэхэд бас их bad timing тэ ингээд нэг хүүхд мөхд дөнгөж гаргаж явахтаа энэ төр бэлтэж эхэлсэн. Төгсөөд анхныхаа хүүхдээ анхныхаа хүүхдийг гаргахад тэгэл нэг сар болвол бараг бэлтэж эхлэв тэгэл нэг 2 сар бэлдээл тэгэл GRE-ийн шалгалт өгчсэн. Миний хувьд би англи хэл дээр өмнө нь тооны хичээл үзчихсэн учраас надад тоон нь их гайгүй монголчууд ч тоондоо сайн амчин зүрх англи хэл дээр байгаа учраас тооны хэл бүлэгтэм шаарддаг хурдан ойлгох юм бол ерөөсө хурд шаарддаг нэг тийм хүнд биш бол бодлоготтай за хэлнийх нь англи хэлийнх нь шалгалтын хэсэг бол маш их үг шинээр цээжлэхүүн шаардлага гарсан би нэг өдөрт нэг 20 үг ерөнхийдөө цээжилж яриад бэлтжижсэн. Америкийн топик сургуулиудад орохын тулд маш олон цагаар маш ирчимжүүлсэн хичээлүүдийг авч хүүхдүүд их бэлддэг болцсон байна л да. Тэгээ зарим хүүхдүүд ядаргаанд орж ийн гээд найзуудын манд дүүнер ч юм уу хүүхдүүд ч юм уу тиймэрхүү юм би зөндөө сонсч байсан л да. Тэгээд хичээл давтах нь мэдээж чухал л да. Үүний хажуугаар эрүүл мэндийн байдлаа яаж анхаарч явах хэстэн бол зөвхөн одоо ингээд 20 хүрээгүй хүүхдүүд бас их хичээл тавцсанаас болоод хүзүүн өвддөг болцсон ч юм уу тийм явдал байдаг. Дээр нь бас өөртөө ингээд хитэх өндөр шаардлага тавиад бас сэтгэхүүн хувьд бас сэтгэх хямралд ороод сэтгэл готрол ч юм уу тийм юм үүсэх асуудал их гарцсан байна л да. Заавал Америкт сурна, заавал тэр сургуульд орно гэл өөртөө ингээд өндөр босох тавчаа. Та энэ тал дээр яг ямар бодолтой явдаг вэ? Тэгээд яг ямар зөвлөгөө өгөх үү? Надаас бас залуучууд сүлээд аявах тэгж асуудаг. Би магадгүй тухайн үед ч гэсэн надад нервтэй, стресстэй үйл маш их байсан. Би Австралид хайскулд сурж агаад Монголд ирэхэд чийлвэл миний монгол хэл таарахын болцсон. Дэрэс мэд би аягүй олон хичээл дээр хоцорсон. Би 2-р ангийн сүүлээр ирж хахад энд чинь хийм, биологи, физик гэд зөндөө хичээлүүд маш гүнзгэрэд орцсон. Би Монголд ирээд зарим хичээлийг бол би хизээч гүцээгүй. Тэгээ магадгүй тэр ч гэсэн миний мэрэгжил сонголтын дээр нөлөөлсөн байх яг бол би бол уг нь зураг зурх зуртай, тоо монд их дуртай. Тэгээ би архитектор болно гэж чийлвэл нэг хэсэг боддог гэсэн. Гэтэ би физик аягүй муу тэгэхээр
надад архитектор болох бол тэгэл ямар ч шанс байхгүй даа нэг утлын. Нэг хэсэг бол би маш их стресстэй шүнжин өдөржин их хичээлээ хийдэг гэсэн тэрнээс болоод бас эрүүл мэндэд ч гэсэн яг үнэхээр бол нөлөөлсөн. Тэг залуучуудтай хэлэхэд дэж хүн болгон амбицтай мөрөөдөлтэй байлгүй яах вэ гэхтээ ямар ч юмыг эрүүл мэндээр бол сольж авч чадахгүй. Шинжлэх ухаан мянган өнөөдөр хөгжөөд хүнийг буцаад эрүүл болгож чадахгүй байхгүй. Өвцгийн эмээ чинь яг тэр хэмжээнд нэг цогсоож явах шиг байна. Тэрнээс ш буцаад өвцгийн хэлийг буцаад ив эрүүл болгож чадахгүй байна те. Тэгэхээр эрүүл мэндийг бол бүр ялангуяа бүр онцгой анхаараараа тэг залуу байхад тэгж бодд юм шиг ба нэг юм бараг нэг 100,000 төгрөгийн сэлбэг аваад тавьчих юм шиг те. Тэгээд нэг өвдөхгүй би юм шиг. Тэг би бол тэрүнийг айгүй өндөр үн цэнээр яг үнэхээр мэдэрсэн. Би хятадд бакалаврт сурж байхдаа 2 дугаар курсээсээ манайх 1 дугаар курстаа онц сурсан хүмүүсийг 2 дугаар курсээсээ 2 дахь мэрэгжил сонгохыг нь зөвшөөрдөг байхгүй. Тэг би 2 дугаар курсээсээ 1 дугаар курстаа онц сураад 2 дугаар курсээсээ би IT-гаар давхар сураад 5 дахь оройноос хагасан бүтэн сайн бүтэн ахаад нэг мэрэгжил аваад бүх кредитээ нь авна шүү дээ бас тэгэхээр. Тэгээ ингээд давхар сураад хажуугаар нь би англи хэл дээр заагаа тэгж авчгаад би айгүй өвдөөд маш их мөнгө зараад айгүй хэцүү ингээд хажуугаар нь би ингээд 2 дахь хагас жилээс сүүлээс би 5-6 сард бол маш их имлгээр яваал. Тэгээ сүүлдээ ээж ойртоо загнуулаад юу 2 дахь мэрэгжил чи одоо нэг ч мэрэгжилгүй оллоо. Чамаас ер нь хин одоо 2 мэрэгжил хүсээ шаардаад байгаа. Чи им битэтэй хажууд ирүүл байхад чухал байна гэх. Тэгээ би сүүлдээ 2 дахь мэрэгжлээ бол give up болсон. Тэгээ их өвдсөний үр дүнд надад ирүүл мэнд ямар их чухал юм бэ гэдгийг ойлгосон. Тэгээ надад одоо нэг ирүүл амьдралын хэв маягийг залуучуудтай зөвлөхөд ээж аваахаа магадгүй хажууд тахтай би болох. Хүн болгонд стрессээ тайлах нэг юм уу 2 хобби байх хэвчээ. Миний хувьд спорт юм стрессээ тайлах айгуу том амьдралын нэг том хэв маяг. Тэгээ хай скул тахтай би холын зайд манд их гайгүй гүдэг мүдэг хүүхдээсэн. Би бүх ингээл сүутэн өмсч байгаа тэр үедээ рагби тоглосон. Тэгээ ингээл хоккей тоглодог байсан. Дараа нь ингээл оюутан болсон хойноч гэсэн. Одоо нэгэнт оюутан юм чинь тэгээл үргэлж мөнгөтэй байхгүй шүү дээ. Тэгэхээр мэсл гараал сакс тоглодог. Тэгээ тим оюутан байсан байна. Надад бас стрессээ даван туулахд айгүйх нөлөөтэй байсан. Ямар ээж аварга уцтал бүх зовлонгоо тоочвол ялтай нүрт юм биш үү. Тэгээл мөнгөгүй байгаад хичээлэгтэй уу юм. Хүүхэд нь дээрлэхүүлэгч үе байна. Гадаадд тэгээл ядуу орны ядуухан оюутан бат чинь хэцүү шүү дээ. Үнийг хэлгээдтэй. За тэгээл дээрэс нь мэл хайр дурлал болчихсон. Оюутан бат чинь ямар шалдаг монтох ш стресстэй. Тэгээ тэр бүгдийг даван гарахад надад спорт айгүйх нөлөөс одоо ч гэсэндээ би спортоор баян хичээлдэг. Жилчингээ нэг алтан оноо бэлтж байгаа. Триатлоны чиглэл би 100 болох улсын аврагт ордог. Би яаж ийж байгаа 7 хоногт нэгээс 2 удаа дугуун унана. Гүүн, хасааны өглөө 7 цаг тосолно. Би тэг юм уу бас олно 30 км 40 км дугуй чичгэл амар гоо стресс тайлагддаг байхгүй. Би надад заавал медаль авах нь чухал шүү дээ. Гэхдээ надад стрессээ тайлаад эрүүл амьдрах нь чухал. Стрессдсэн эрүүл биш байгаа хүнээс дэмж гарна гэж бол байхгүй. Стрессдсэн үргэлж хүнээс амжилт гарна гэдэг бол бас аюу хэцүү байхгүй. Тэгэхээр тэр зөв хөвчлийг их эрт би болох хэвээр. Тэг би ингээ хараад тахад Монголын аюулын залуучууд ч нөгөө ээж аавахаа хажууд байжгаад бид нар чинь гадаадд бол ингээл аюу парт тайм ажил аюу өртнөөс хийгэлдэг шүү дээ. Одоо би хай скул дахтаа л ингээл хүүхд таардаг, зөөг чийдэг, аяга тоог угаагч хийж илаа тий. Тэгэхэд ингээл дэрэс нь аазууд ч хөчлөдөө сайн юм би хүүхдүүдийн гэрийн даалгавар тусалдаг хэрэг ажил хийдэг гэсэхгүй. Одоо цагааштай хүүхдүүдийн гэрийн даалгавар тусалдаг. Тэгэхэд Монголд бол тийм гадаад шиг тэгэл хажуугаар хүүхд таардаг ажил мажил хийх нь их баг штэ. Тэнгүүтэ гинт гадаадд очивол өөрөө байрны хамуугийг цогцоолаад, мөнгө төргөө цогцоолаад, гадаад хилдээр гэр бүлийнхнаас хоол, найз нөхдөөс хоол, заримдаа хүн амт дээрлэхүүлэл зэнгүүт яг үнийг хэлэхэд аюу стрессдэг. Сэтгэлээр унд. Сэтгэлээр ундаг. Тэрүүнээсээ болоод үнийг хэлэхэд ингээл бие нүвддэг, тэг ингээл амжилтгүй сурдаг. Тэгэхээр тэр хив майгийг эртнээс би болох юм шиг юм. Яаж бие даах вэ? Яаж стрессээ тайлах вэ, тэ? Хүн болгоо стресс нь өнөөдөр би одоо яг үнийг хэлэхэд Монголын улс төрч төр бизнес төр амжилттай мундаг явж байгаа хүмүүсийг бол сайн мэдэн дунд нь ингээл ажиллаж байна. Тэгэхээр тэр хүмүүс ч гэсэн стресс. Гэтэ зарим өдөр тэд нар уцаа ингээл тас унтраагаал өглөө тал өдөр ингээл ууланд авирч байгаа л ирдэг. Эсвэл гэр бүлтэйгээ энергитэй ингээл оо хагаар салхинд гараад хүүхдийн хичээлийг хүртэл хийлгэж стрессээ тайлдаг хүмүүс байж тэ цааш. Тэгэхээр өөрөө өөрийнхөө стрессийг тайлахад юу баах вэ? Заримдаа би жишээлбэл ингээл амар стресстэй дахаар кофе шапанд байдаг юм уу хараал гой кофе уугаал гой хөгжим сонсоол зүгээр шал өөр юм уншаал зүгээр нэг юм амар өөрийнхөө дуртай сериалыг хүртэл үзээлтэй. Тэгэл стрессээ тайлах үе байна. Найз нөхдөдтэйгээ ойрхон байж стрессээ тайлах үе байна. Тэгэхээр өөрөө өөрийнхөө стрессийг тайлж эртнээс сурах хэрэгтэй. Дэрэс нэмээд одоо нэгэн тал Монголын оюутан болгон гадаадд очиж сураад бид нар хар ажил хийдэг. Тэгэхээр яаж ямар хар ажил хийвэл арай багахан шиг цаг ашиглаад арай ахиухан шиг мөнгө олох вэ гэдэг хүртэл бас бодох хэрэгтэй. Жишээлбэл төлдөр хурд харж чаддаг
миний нэг танд өгөхөд чил төлтөр уурын багшийг л өндөр цайлаа авдаг багчаа тий. Тэгээ Монголд байж хата маатгүй үсэнстэй сурчхтай ингээд хумс будаа сурч. Бармен болоо сурч айгүй мөн. Би бүр яг Америкт очиж сурч байхдаа бүр яг наатагч бодож байсан. Тэнд очиод сурах биш байхгүй. Энд ч одоо ингээд бармены курс сурцсан байсан ч гэсэн эргэтэй эмхтэй гэлтгүү. Тэгээ ингээд хүн сурсан юм илүү. Жий сурсан юм илүүдгүй. Яг бол бид нар ч яг очиж хийх гээр кофений машин шалгалтад ажиллаж чадахгүй. Тэгээ ингээд очиод явах гээр бид нар ямар виног ямар хоолн дээр идэхээ гэдгийг ч соёлыг мэдхгүй. Халтгас сэрэг нь зүв тавьж чадахгүй. Тэгээ очиод бид нар бүгд хар ажил хийх гээл тэгэл банцны нүрэндээ нэг пицца зөөдөг, аяг тааг уугаадаг. Яг тэгвэл тэрнээс илүү чадахгүй. Тэгэл нөгөөх нь цагийн үнэлгээ нь айгүй багтай. Яг тийм. Надад бол яг л тийм л асуудал тохиолдчихлоо. Би бас Америкт сурж байхад Монголдөө болохоор ерөөсөө өөрийнхөө бүх цаг зав, нөөц бололцоо бүх юмыг англи хэл сурахад л зориулж байсан. Тэр маань Монголд надад үнэхээр хэрэг болсон л даа. Цалин авахад дуртай ажиллаа хийхэд. Гэтэл Америкт очисон чинь нөгөө нэг англи хэл чинь тэнд бүр юу ч биш. Халтар хултар англи хэлтэй. Өөр юу ч чаддаггүй хүн болцсон байгаа байхгүй. Тэгээд нэг хичээлээс гадуур нэг цагийн ажил хийчих гэтэл хийж чаддаг юм байхгүй. Ядаж нэг ус цасаа сурчих миний авдаа гэж өстө хамаа иржсэн л дээ. Тэгэхээр яг тэр бэлтгэлийг эртнээс яг хангах хэрэгтэй юм шиг байна. Тэгээ өөрөө өөртөө сэтгэлийн маш тэнхээтэй бай. Тэгээ залуучуудад зөвлөхөд залуунаас бол угаасаа алдаж онж болдог нас байхгүй. Надад олон юм дээр би өстө амар их найдаж исэн боломж надад бас ирж байгаагүй. Надад гой сургууль тэнцэхэд мөнгө нь олдож байгаагүй. Тэгэл ингээл би одоо манай ээж намайг хөтлөл айгу том чиллэл ингээл банкны захиралтаар очив манай охин ингээд ийм сургууль тэнцсэн чи ингээд мөнгө авахгүй ингээд танаах ингээд тэтгэлэг олоход явуулаад өгөөч ирээд ингээд танаа байгуулахад ирээд ажилнаа гэдэгт ингээд надад нөө гэж хэлжсэн байхгүй тэл би ингээд гаргаж гарч ирэл тесттэй ийм баян хүн байж гэж үгүй яах та тэг гэл ингээд тухайн үед ботал амар депрессэнд орж исэн ч гэсэн зарим тохиолдолд алдсан боломж илүү их боломж үүд талхыг үргэлж нээж идэг. Чи хэрвээ зөв явж байгаа бол чи зөв амьдрахын төлөө сайн амжилттай явахын төлөө чи өөрөө өөрийгөө бэлтжиж байгаа бол бурхан чамд нэг удаа нэг хаалгыг хаалаа гэдэг дараачийн удаа магадгүй тэрнээс илүү том боломжийг үргэлж нээж идэг. Тэрүүн бас яг итгэх ёстой юм шиг. Надад бол том мөрөөдөл үргэлж байсан. Тэг би ч одоо 98 онд хай скул төгссөн баггүй 10 жил төгссөн. Надад би Америкт би Харвард сурна гэхэд тухайн үед бол яаж хүн хүүхдээ Харвард сурах мэддэг хүнж байдгүй байлаа шүү дээ. Тийм одоо мөнгөийг ч гэсэн хүн яаж төлтгийг ерөөсө ухаан санаанд нь хүмүүсийн ухаан санаанд буухгүй тийм их мөнгө байсан байхгүй. Тухайд ч одоо 2-3 мянган доллар хоёр өрөө байр авдаг байсан үед хүн 100 гаруй мянган доллараар хүүхдээ сургана гэдэг тийм төсөөлөгдөхгүй тийм. Тэгэхээр ерөөсөлгүй өсто тийм юм би ингээл би тэнцэн би чадна гэл тэгэхэдгүй өсто мэдхгүй юм нөхөн натанд ч хүн яаж сурдгийн яаж аппликейшн га өгдгийн тэл чи одоо нэг юм амьдралынхаа замаар ингээл явал мөсд ороод тэндээсээ нэг засгийн газрын сэтгэлээр аваад цаашаа урал тэгэл одоо чи өөрөө өөрийнхөө л тэр боломжийг бий болгох гэл. Гэтэ надад сэтгэлийн үзүүрт тэр нөгөө нэг би гой сургууль сурна гэсэн мөрөөдөл мань үргэлж байсан. Тэгээ тэр үл миний хувьд бол асар олон жилийн бас бэлтгэл байсан. Нэг удаа би боломж хаагдлаа гэд тэрүүн дээр би депрессэнд бол орж исэнгүү. Тэгэл тэрүүний шантраагүй те. Тэрүүний төлөө алхам алхмаар зүтгэл бакалавр сурж байгаа та за би идэх юм бол одоо яаж би одоо бусдаас илүү харагдах уу миний одоо бичиж байгаа statement of purpose яаж байвал илүүх одоо баян уншигдах уу би ямар хажуугаар нэ ажил хийх би ямар ямар шалгалтуудыг өгсөн байх хэвээр ингээл эртнээс өөрийгөө бэлтэл би фейлсэн ч гэсэндээ ингээл өвдөд би хоёр дахь мэрэгчлээ болсон ч гэсэндээ тэр үл миний хувьд өөр хил дээр хаттай дөрөвт том сургуул гадаад хүн онд сураад хоёр дахь мэрэгчлээ сонгоод сурсан гэдэг нь хүртэл надад айгүй гоё ихгүй. Тэгээ би одоо ингээд бодоход би тухайн үед бол би бакалаврта Харвард аплайтх л өстэй байсан бил. Надад тэр мөнгө нь байхгүй байсан ч гэсэн тэнцэн гэдэг нь надад айгүй том юм байхгүй. Би дараа нь хаан ч очоод би Харвардд би бакалаврта тэнцсэн штэ. Тэгээ тухайн үед надад мөнгө нь байгаагүй штэ гэж хэлэхэд хүртэл айгүй гоё юм. Тэгэхээр одоо надаас хүмүүс айгүйх ингээд би ингээд мөнгө байхгүй болохоор би тэнцчихдаггүй нэ гэж хэлдэгхгүй. Би одоо зөвлөхөд application fee 100 доллар. Тэрийг өгөөд. За одоо DHL-ээр материал явуулаа гэд 100 доллар. 300 гаруй доллар гаргаад тестээ одоо чадлал нь хүрх юм бол тэнцээд мөнгө нь байхгүй байсан ч гэсэндээ тэр бол дараагийн scholarship авахт чинь тэг бүтэн тэтгэлэгтэй дараагийн сургууль тэнцэхэд чинь маш том давуу тал. Би одоо тэ би Duke тэнцээ. Данч надад мөнгө нь байгаа гэхэд бичээд дараагийн сургууль бол чамд шууд баг. Өө тийм үү? Тэтгэлэг үү? Шууд ингээл шууд авна. Тэгээд матгүй тэтгэлэг ч гэсэн үг юм. Тэгэхээр тэр боломжуудыг бодоод мөнгө л бас бүх юмний цензуур бас бишээ. Тэрүний төлөө бас айж майчмаар бас явах хэрэгтэй. Тэтгэлэгт бас алдахгүй хэцүү байгааг бол ойлгож байна. Тэгээд тэрүний төлөө ч гэсэн надад ч гэсэн би бас тэгж бодчихсон. Тэтгэлэг надад алдаач өгөөч. Тэгэхээр би тэр мөнгөний ядаж би талыг нь зээлээ гэхэд би талыг нь олох хэрэгтэй юм байна. Би ядаж амьдрах зардал олох хэрэгтэй юм байна. Тэгээд би Японд багшилж исэн байхгүй. Намаг Бостонд сурч байхад тэнд Харвардын
Ангайхын сургуульд профессор байсан хүн, Харвардын бизнесийн сургуульд бас профессор байсан юм хоёр буура байсан л да. Дотн таньдаг байсан. Тэр хүмүүс юу гэж хэлдэг байсан бэ гэхээр одоо энэ Харвардын оюутнууд, MIT-гийн энэ топ сургуулиудын оюутнууд, бусад сургуулиудын оюутнуудаас юугаараа ялгардаг вэ гэхээр тэнд юу сурдаг вэ гэхээр сахилга батыг сурдаг. Цагийн ямыг цагт нь хийж сурдаг. Унших ёстой юм аа цагт нь уншиж их хэмжээгээр тэгээд тэрэндээ зөв дүн шинжилгээ хийж сурдаг. Юурээсэл тийм юм. Хамгийн номер нэг юм бол хүнд сахилга бат байдаг. Ирээдүйд амжилттай байхад гэж хэлжсэн л да. Та энэ тал дээр өөрийнхөө үзлэгдлийг хуваалцаач. Би одоо харж байгаа амжилттай явж байгаа хүмүүсийн хамгийн чухал юм бол ерөөсө хөдөлмөр. За тэгээд нэг чухал гэдэг юм а эренбил сурах. Зарим нэг юм бол зөвхөн шууд тоохгүй хайх гэм сэтгэлийн тэнхээтэй байх хэрэгтэй. Хүн өнөөдөр чамайг шүмжлээ гэд тэрнээс тэр үнэхээр тийм констрактив гэж ярьдэн штэ чиний хувьд үнэхээр аваад ажил хэрэг болгочихоор өөр дөр аваад тусгаад яма засчгаар тийм л шүмжил бишвэл тэрүнийг сонсоод ч яадаг юм. Өнөөдөр Facebook руу орж заавал хорвоогийн ховж бүх юмыг уншиж тэрүн стресстэй ч нервтэй ч яадаг юм. Чиний цаг бол алтан цаг байхгүй. Хүн чамаг өнөөдөр чиний цагийг 20 сая төгрөгөөр үнэлж байгаа бол үндэ дээ чиний цаг тэрнээс 2-3 дахин чамд үнэтэй. Яг бол хүн чамаг үргэлж л арай багаар үнэлж идэг тийм. Тэгэхээр миний цаг өнөөдөр ямар үнэтэй вэ гэдгээ үргэлж бодоод өөрийнхөө цаг болгоныг өөрөө өөртөө аль болохоор эсвэл өөрөө өөрийнхөө хайртай хүмүүст харамгүй одоо зарцуулж явах хэрэгтэй. Тийм ч учраас өнөөдөр ингээд цагаа зөв төлөвлөөд өөрөө өөртөө эрүүл амьдрахын төлөө би тамир хийдэг, гой ном уншдаг, гой хоббитой болоод, тэ найз нөхдөдтэйгээ цагаа өнгөрөөгөө. Тэгэхэд ингээд хүнд юм дээр манай зарим хүмүүсийг хараад тах нэг эрт сэтгэлээр унцдаг. Тэгээд эхлээсээ өмнө дараа сэтгэлээр унцдаг тийм. Тэгэхээр эхлэл гэдэг бол ихний том амжилт байхгүй. Эхлэнэ гэдэг үл ихний том амжилт. Тэгэл зүрх зориг гаргаал эхэлж чадчихвэл чи үгүй айгу мундаг. Тэгэхээр эхлээд айхгүй дэр эхлэлийг тавь. Тэг Монгол нэг зүр зүг гэдэг ч гэдэг ингээд зориг эс хүрээс ухаан эс хүрнэ гэдэг. Тэгэхээр эхлээд тийм зоригийг өөрөө өөртөө бий болох. Яагаад чадахгүй гэж тийм ээ яагаад чадахгүй гэж өчнөө хүмүүс өнөөдөр тэр байтгаа мундаг сургуульд очиж сурж байна. Монгол хүмүүс тэр байтгаа мундаг сургуулиудад орчиж багшилж байна. Миний өмнөх Масагийн президент улсын хурлын гишүүн ундраа байсан. Тэгээ Стэнфордын сургуулийн профессор байсан. Харвардд одоо нийслэл иргэдийн урлын төлөөлөгч хийж байгаа байгаль магтчил бол ассистент профессор байсан. За одоо өнөөдөр Харвардд та ингээд монголчууд ресерчер хийж байна. Тэгээ өнөөдөр дэлхийн топ сургуулиудад монголчууд үнэхээр мундаг юм байна гэдэг аль хэдийн очиод сураад төгсөө тэнд багшлаа дэлхийн топ компаниудад ажиллаад харуулчлаа. Намайг 2006 онд тэр аплайд жахаж хүлээл манай сургууль надад сүмэн өөр факультетэд л даа гэхдээ хоёр Монгол төгссөн байсан. Тэг ингээд нэг Монгол хүн одоо баг хэл мэл нь одоо ямар байдгийн бол гэдэг чинь баг нэг манай сургуулийн баг ингээд аксепт хийж авчих та амар гайхсан байдлаар авч өстэй одоо. За хятад төгссөн юм чи одоо TOEFL айгу сайн шалгалтуудаар айгу сайн өгсөн байсан ч гэсэн айгу муу ярддаг academic writing энэ айгу муу байх үдэг альчил бол намайг одоо чи давхар team хичээл авч үз энэ гэл би бүр team хичээл нэмж авч үзэж айгу мөнгө зарж исэн байхгүй. Тэг би дараа нь сургуульд авч жоохон уурлаад та нар одоо ингээд ядуу ний айтны бас ингэж хэрэггүй хичээл миний мөнгийг үрээд чинь би чадгал хичээл байж тэгэл тэгсэн чинь үгүй харин одоо бид нэр ингээл Монгол хойд ямар айх бол одоо чамаг ярих чадвар чи их муу ах вэ те ингээд манай хойднуудын хувьд бол энэ presentation skill academic writing skill бол их чухал байдаг ямар байх уу гэдэг дээр бас эргэлзэжсэн гэх тэгэхээр одоо apply дж байгаа те 2020 онд apply дж байгаа хойднууд танарт бол өмнө нь айгүй гоё боломжуудыг өмнөх төгссөн суралцсан хойднууд бол энэ боломжуудыг бол нэгэ төгсөө тэгэхээр нэг үе бодвол зүрхтэй бай зөрхтэй бай боломж ул урт ч юм бол нээлттэй байна. За мэдээж энэ бол амаргүй. Тэгээ ийм сургуулиудад ялангуяа топ оо Америк Ivy League-ийн сургуулиудад тэнцэг магадлал 9% байхгүй. Плайд ч байгаа бүх хүмүүс дээр минимум TOEFL-ийн шалгалтын дүн, GRE-ийн шалгалтын дүн бүгдээрээ баг хангадаг. А тэгэхэд дэлхийн топ хүмүүс дотроос ахаа топ болж шигшигдэж 9% болно гэдэг бол хэцүү мэдээч. А хэвээ Монгол гэдэг чинь үгээд одоо нэг аль хэдийн тэр хүмүүст айгу сонин кейс ахгүй. Тэгэхээр 1.3 тэрбум хүн хятадууд дотроос ч плайд ч байгаа биш. 3.2 сая хүн дотроос плайд ч байгаа учраас аль хэдийн чи бол сонирхолтой кейс. Чиний материалыг магадгүй нөгөө хүн арай илүү сонирхож унших байх. Аль хэдийн чи анхаарал чинь татгаар ийм гоё юу үсгэсэн маам чи одооноос эхлээд чи бэлтгэх ёстой. Скул чичлэл би олог орч үү гэмээ нано технологиор энэ төр явах гэж байгаа л чиний хувьд чилэл олимпиадад оролцсон. Магадгүй одоо судалгааны нэг ажлын өчүүхэн хэсэг ч гэсэн одоо хийж исэн тий. За тэгээд лидершип скилүүдэ харуулсан. Одоо сүүлийн үед над дээр ингээл заримдаа хүүхдүүд personal statement энэ төр явуулаа та хараад өгөөч гэл ээж аав ч гэсэндээ ингээл аваад ирэхэд өглөө хүүхдүүд ямар мундаг болцсон юм бэ тий. Сургуулийнхаа дебет тимийн капитан волейболын шигшээ багийн тамирчин, буудлын спортын тим медальтай, тим усан сэлтийн спортын тим юутай гэл тэр хүүхдүүд онд сурахын хажуугаар ахаа тэр хүүхдүүдэд тим өөрөө өөртөө тим
сонирхолтой кейсүүдийг даваа талуудыг бас бий болгож байгаа хгүй. Тэгээ тэр бол маш олон жилийн бас хөдөлмөр. Тэгэхээр одоо хай скул дээр байгаа хүүхдүүдэд зөвлөхөд ялангуяа явъя, суръя, тэтгэлгээр явъя гэж бодож байгаа л өөрөө өөрийгөө ганцхан онц сурдаг биш. Өөрөө өөрийнхөө бас бусад юм сонирхолтой нэг тийм өөрөө өөртөө өвх түүхийг бас үүсэх хэрэгтэй. Нийгмийн сайн дурын ажлуудыг хийдэг байх хэрэгтэй. Энийг мэддэг эцэгчүүд бол бүр хүүхдүүдэд ингээд 8, 7, 8 дугаар ангиас нахвалаад бэлтжин, спортоор явуулж, нийгмийн ажил хийлгэж, олимпиад, олимпиадад гадагшаа дотгошоо явуулж, гадагшаа самар курсүүдэд явуулж, тэг ингээд асар олон жилийн бэлтгэлийн үр дүнд тэр хүүхд ч гэсэндээ personal statement нь үртэл тийм ариун, баялаг, сонирхолтой байхгүй. Тэрнээсвч зүгээр л нэг би онц сурдаг гэдэг бол хангалттай биш. Магадгүй чи бүр онц сураад вундеркиндтэй баг дараагийн нэг ноблийн шагналтан болохоор байвал олон улсын том олимпиадын медальтан байвал магадгүй. Тэгэхээр энэ бүх хүүхд үгийг одоо үүсгэхээр эртнээс бэлдээ. Энэ бол олон жилийн төлөвлөгөө. За тэгээд Америкт манай ингээд нэг танд Канад нэг ойт юмсан. Тэгээд тэр ингээд хоёр мэрэгчлэр сурдаг. За тэгээд бид нар чинь нэг мэрэгчлэр баг л тэнд ингээд чадлын ядан ингээд тестээ сурж штэ. Тэгэхэд чинь ингээд хоёр мэрэгчлэр сураа. Дэрэс мэд манай сургуулийн хоккейн шигшээ багийн тамирчинд амар спортсмен дэл амар лаг би митэ тэгэл. Тэр ерөөс ингээд амар бүх хичээл дээр лаг easy going дэл. Ерөөс ингээд стресст ч аж шинж жоо. Тэгэл ингээд ирээл бүгдээр нэгтэн ингээд хөө юу байна муу байна гэл. Тэл би бүр яг үнэхээр бүр заримдаа айгу хатарахдаг гэсэн баггүй. Юу гоё юм бэ те. Анханасаа өндөр очил аваад сурцсан учраас. Тийм сурцсан. Ерөөсө түртэхгүй шүү дээ. Ерөөсө түртэхгүй тэр бүх юм нь дэл ингээд энийгэл ханаагаал хоёр мэрэгчлэр сураал яг маадгүй тэр үнэ хилэн байсан ч байж болно. Эсвэл угасаал тэр үнийг энэ бол угасаал миний хийх ёстой ачаал гэд хүн хүлээгээд авчвал ерөөсөөс миний хийх ёстой юм гэд хүлээгээд авчвал эсвэл арай өөр байдгүйш маадгүй. Бид нэр ингээд батхтаа эсвэл заримдаа юм хитэрхийх хүндрүүлж хүлээж аваад аац хүний менталити ч байж маадгүй те. Тэгэл тэр үндэ хитэрхийх ингээд ач холбогдлог бол эхлэхээс өмнө өөрөө өөртнөө стресс түлээл ингээд эхлэх юм бол би ийм их юм хийж байгаа. Тэгэхээр ингээд үнэхээр миний ард гарна гэдэг бол хэцүү. За эцээ эцэд бол амжилт гэдэг бол ерөөсөө төлөвлөгөө л байдаг. Төлөвлөгөө дэрүнийг давн тулах сэтгэлийн тэнхээ тэгэл хүн хүчин чармаалт те. Тэгэхээр энэ бүгдт нэг тийм сэтгэлийн тэнхээ эртнээс бас бий болох ёстой юм шиг байна. Монголоос явахтаа л хэцүү байх нь байшгүй. Гэтэ яа дэ ёстой. Одоо хин ч гэсэн даваал гарч байгаа юм чи би ч гэсэн давж гарч л таар шүү. Би магадгүй нөө хай скул дахтаа нэгэл ааз мааз гэл тэгэл хай скул чи юу нэ гадаад хай скул чи юу хэцүү шүү дээ. Тэгэл муули муули ч болно. Тэгэхэд нэг юм жоохон хэр харгийн гадны хонд бууж өгөхгүй гэсэн нэг тийм хоршор амир би болцсон те. Тэгэхээр тэднэр төгсөд гарч байгаа юм чи би яхаар чаддгүй. Тэд нэр тэнцээд орч байгаа юм чи би яхаара чаддгүй. Ядуу орны хүүхд гэхээр би заавал ядуухан сэтгэлгээтэй чадлгүй амтан байх албагүй штэ. Би эднэрээс тутахааргүй би эднэрээс илүү бай чадна гэдэг. Тэр сэтгэлийн тэнхийг л өөрөө өөртөө маш ихт би болох штэ. Тэгэд ээж аав нар ч гэсэндээ яг тэр тал дээр нь бас сэтгэлийн тэнхээ өгж явах штэ. Заримдаа ингээ хараад хахад манай эцэгчүүд ингээл баг эндээс ингээл явхаас өмнө одоо яанда гэл ингээл те. Тэхүү явах гэж байгаа хүүхдүүдийг баг сэтгэлээр зарим нь унтчих гал те. Тэгэхэд манай ээж намайг хай скул байж хахад Австралийн үндэсний сургуульд магистр хамгаалжсэн. Тэрээ доонд англи хэл сураад явж байгаа хүмүүс л хэдийгээр ингээл нэг IELTS center гайгүйгээр явж байгаа ч гэсэн яаж миний төвшний одоо ч би бол хай скул дээр сурч ирсэн хүүхдтэй харьцуулахад миний төвшний байх үед намайг л явж хахад манай ээж чи бол баг native speaker юм чинь. Шамд болоод хараадах юу ахвтэ. Ээж чинь тийм хүнд үед сураал ирж ирсэн юм чинь. Өөртөө чамд нэрээ юу ахвтэ гэж хэлжсэн. Тэгэхэд би нэрэл надад асуудал байх ёсгүй шүү дээ. Надад юу ч хоошоо суух шантрах юм байх ёсгүй. Тэгэл яг юм уу төр хэцүү байна. Хичээл мичилж гэсэн хүнд байна. Дэлхийн топ сургууль Cambridge, Oxford, тэ Princeton төгсөөд ирсэн хүүхдүүдтэй би сурч ин. Гэхдээ л би энийг даваал гарах хэвээр надад тийм чадвар байгаа гэдэг тийм сэтгэхгүй авиа өртнөөс өөрөө өөртөө нэг тийм суулгачихсан. Ээл сурч явахдаа та гэр бүлтэй болцсон байсан уу? Хүүхдүүдтэй байсан уу? Би яг ээл рүү явах өмнөхөн хүүхдтэй болцсон. Тэгээ манай хүүхд бараг ой хүрээг хахад би хүүхдтэй орхи явсан. Тэр бол бас яг юм битүүний маш хэцүү сонголт байсан. Би дөнгөж хүнтэй суудсан. Тэгээ ингээл айгуу гой гэр бүлийн амьдрал эхэлсэн байснаа. Хаяал явна гэдэг. Тэгээд Америкт очиод миний хичээл хүнд гэдгээс илүүтэйгээр хүүхдтэй санах. Тэгээл нөхрөө санах, гэр бүлээ санах. Битүүр хоёулаа хоёр газар зэрэг магистр хийжсэн. Манай нөхөр Японд сураал, би Америк сураал. Битүүр ч цагийн зөрүүнөөс олоод тэгээд хоёулаа чаталч матлах гэж бөө юм болол тэгэл. Гэтэ одоо ингээд бодоход ингээл аль аль нэг нь зориглол хийсэн бас зүв байсан юм шиг. Тэгээд даван тулаал. Даван тулаал. 6 сарын дараа би хүүхд
дээр ирсэн чи манай хөт намайг аниа гэдгсэн чи яг уйлмар санагдчихсан юм чи гэхдээ ингээл манай ээж надад үгүй тэг ийм жоохон байхтай чамайг байсан байгаагүй мэдхгүй штэ санахгүй штэ тэртэ дөрөв ямар чи танихгүй хүмүүст үлдээгээ явж байгаа шийж аавн ингээл сайхан хажууд нь байгаа юм чи охины нөхсгөл үгэн штэ чи зүгээр л онц сайн сураад дэр нэгэнд чи хүүхдээсээ хол ийм их мөнгө төөрөг цаг зав гараад явж байгаа юм чи харин чи онц сайн сураад хүүхдээ хан төлөө дараа чи сайн сайхан ажил хийгээд ингээд явах терэл чи анхаар гэлтэгчс тэгээд тэр бас эмгтэн өний хувьд хэцүү сонголт гэхдээ бас залуучуудад зөвлөхөд нэгэнт л одоо монголчууд чи эрт хүнтэй суудаг эрт гэрүүл зохиодог амьдралдаа заримдаа амаргүй шийдвэрүүдийг гаргаж иж алуух амжилтанд бас хүрдэг байна. Хүүхдээ аваад явж байгаад болоогүй юм бол. Гэхдээ ял шиг сургуулийг ингээд хүүхд хараад ингээд хажуугаар нь төгснө гэдэг үл хэцүү байна. Манай жирэл энэ төрөл намайг дага явахгүй шүү дээ тэнд очиж хүүхд таарч өгөхгүй өөрснөө ажилдаа ирсэн юм чи. Манай нөхөр бас өөрөө сургаар явж исэн. Тэгэхээр би хажуугаар 8-ны аавн гэх юм бол тэр чинь үнтэй газар ахаад нэмэлт зардалтай. Тэгээд тэгсэн ч гэсэн би хүүхдтэй санаа зовоод айгуул гэлтөө сурсан юм байхгүй хүүхдтэй өвдгөөд айгуул ирэх байх гэд. Тэгээд би тухайд за ерөөсөө хамгийн бэ сүүч гэсэн дээ тий би ерөөсөө хэцүүч гэсэн энэ шийдвэрийг гаргаад би өөрөө сайн сурхаа бодё хүүхдтэй ирүүл өсгөө бодё. А Монголд бол ээж аав маань ингээд хариуцаад хариуцлагатайгаар надад өсгөөд хараад өгөх юм чинь. Тэгээд би баг хүүхдтэй дөрөв нас хүрч яах ирчээсэн амргүй сонголт байсан. Ажлын карьер өсч яваа эмэгтэйчүүд хар гэрийн маш их үүрэг хариуцлага эмэгтэй хүнд оногддог шүү дээ. Тэгээд ажлын ачаалал одоо карьерийн өсөлт хөгжилт болон хар гэрийн амьдралын балансыг яаж зохицуулж авах хэрэгтэй гэдэг юм болоо. Эмэгтэйчүүд үнэхээр ажлын хажуугаар тэг ингээ хар гэр амьдрал авч өгнө гэдэг бол хэцүү. Гэхдээ одоо яг нэг миний орон зайг хинч гэрт нөхөж чадахгүй гэдэг нэгдүгээр шүү хүлэн зөвшөөрөх их чухал юм шиг байна. А ялангуяа хүүхдийн хүмүүжлэлтэр бол тэг. Заримдаа бид нар чи ингээ өөрөө ямар хүмүүжлэлтэй яаж өснөй мэдхгүй хүмүүсээр хүүхдтэй өсвөл гэдэг хүмүүжлэл гэдэг байхгүй. Гэхдээ манай ээж бол их мундаг карьер эмэгтэй байсан. Бидний гэхдээ хүмүүжлэл гэрийн даалгавар тэр бүх юмд бол маш их оролцдог гэсэн. Надад ямар сайндаа зуны амралт эхлэхэд надад дууны багш хүртэл авч өгдөг гэсэн байхгүй. Тэгэл ингээл дугууланд хамруулаад эцэгхийн уралд суугаад багштай хүртэлх гээгэнэд ажлынхаа дундуур гүйж очиж уулзаал тэг. Манай хүүхд яаж ин хичээл нь яаж ингээд тэгээд маш их завгүй маш мундаг юм карьер эмэгтэй байсан мөртлөө. Үнэхээр бидний ялангуяа хичээл сурлагын араас бол маш их анхаарал тавьдаг гэсэн. Ялангуяа баг ингээд нэг дөрөвдүгээр анги маань хүртэл их анхаарал тавьчихсангууд өөрөө нөх хичээл хийх дадал сураа бие даагаад ингээд хичээл хийдэг болж сураа тий. Тэгэд баян онц сурсаар аваа сүулдэ баг онцоос үрдэн авч махаар өөрөө баг сэтгэл санаагаар унаа. Тийм нэг дадал суртал бол манай ээж бол ялангуяа бид нартай маш их ажилт үз. Тэгэд одоо яг тэрүүнийг ч гэсэн надаас бас их шаарддаг хүүхдүүдтэй ажиллах хэвчээ чиний тэр сайд байна уу дарга байна уу хамаахгүй чиний орон зайг гэдэг ирүүлж чи хинч нөхөж чадахгүй гэдэг. Ахитаа өөрийнхөө бас юу хийж чадахгүй гэдгийг бас хүлэн зөвшөөрөхтэй. Бид нар супер вумен биш эсвэл хоёр адилхан л бусад хүмүүстэй адилхан 24 цаг байгаа. Тэгээ зарим нэг ажлуудаа бол өөр хүмүүсээр хилэгхийг хүлэн зөвшөөрөх ёстой. Үргэлж гэрвэл шил тал шиг байх. Алдгүй гэдгийг бас хүлэн зөвшөөрөх ёстой. Тэгээ өглөө заримдаа би чи өрөөсөө эмгээ хүртэл зүучээ. Төржингөө явж байгаа гэртээ орж ирээд арай. Жишээлбэл нөгөө өрөөсөө хараад зүүнхэн ампур гэрээсээ гарахтаа мартаа явцснаа бүртэл мэдчихэж байгаа байхгүй тий. Тэгээл тэр цүнх мөнгө сольж байрах мархийг бол ерөөсөө мэддэгчгүй. Тэг ингээд ойлгохч тийм зав байхгүй. А гэхдээ бүх юм перфект байх алдгүй. Бүх юм төгс байх алдгүй. Яа дэ одоо тэгэл заримдаа хүүхдөө жангалтарлаагаа зтэй тэгэл яа дэ заримдаа чиж гисэн жоо ядарсан л байгаа. Би одоо ингээд маш сайн сандгаан. Түрхэн ингээд манай ээж мэж намайг жоохон багч хагсаа өдрөөс ажилтдаг гэсэн чинь тал хадрын ажлын өдөр гэдэг мөртлөө ингээд баг 3-аас нааш ирдгүү те. Тэгэж штэ. Тэгэл нэг хөрх хамтан ганц нэг бүтэн сая өдөр ажиллахаараа ингээд гэрийнхаа бүх ажлыг хийгээл тэгэл ээж ээжээгэл юм хараад гуугаал очихоор ээж ингээд цаашаа байгаа чи цаашаа байгаал дайны өрөө цаашаа арал юм угааж хат нүртлээ ээж ээжээгэл очивол юм ярих гал юм асуух гал сүүл хоол хийж хат ингээд тоороо нь орчих гал ээж ээгэл тэгэхээр цаашаа бай цаашаа байгаал би тэгээд тим ээж айлхаар байхгүй юм шүү гэж өөрөө өөртөө их боддог. Манай гэрийн мадгүй шалыг хий угаах тим чухал биш. Харин миний хүүхдүүдтэй хичээлээ хийсэн үү өдөр юу болов гэд орой нэг оронд нь ороод үлгэр уншиж өгөх нь илүү чухал. Заримдаа яг үнэхлэхэд яг одоо бол ингээд хүүхдүүд арай том болоод эхлэхээр айлхаар бүгдээрээ нийлээл гэр орны ажлыг хийж байгаа. Айлхаар өөрөө өөрийнхөө ажлыг хөнгөвчлөх боломжуудыг бас их хаанд ахсан бүтэнсээний 3 4 цаг дараа 7-ны 7 хоногийн хоолыг бэлтэн. За тэгэл slow cooker төглөө гарахтаа хүртэл ингээд өдрийнхөө оройнхоо хоолыг бэлтэл орой ороод ирэхэд нэг хоол нь бэлэн те 8 цаг мэг хоол болгохдгийг юм чи. Тэгэл ажлаа хөнгөвчлөө би хүүхдүүдтэй илүү цаг зав зарахтаа надад жоохон цаг зав гарах юм бол тэрний төлөө бас зарцуулах хэрэгтэй. Дээр би Монгол ТВ-ийн номинтой эмэгтэйчүүдийн нэг хилцүүлэгт орчсон чи яг энэнийг тэнд суужсан 3 эмэгтэйгээс суужсан. Тэгэхэд номин бас их чухал үг хэлчихсэн.
Яг л чи хаан байна. Тэрүүн дээр өөрөө өөрхөн сэтгэл зүрхийг тэ өөрөө өөрхөн хөдөлмөрийг ажил дээр байж ийж гэртээ санаа зовол, гэртээ байж ийж ажилдаа санаа зовол тэ ингээл их юм бол бүх хийж байгаа юм чинь амжилтгүй болно. Тэгэхээр ажил дээр байхдаа яг нэг 8 цаг бол яс ажиллаа хийдэг. Яг дундуур нь нэг цагийн ланч гарвал тэрнийг одоо жишээлбэл яг үнэлэхэд хүүхдүүд чинь ланчаар бараг бүх юм амжилтдаг байхгүй. Тэгээ хамгийн ойрхон супермаркет яа хүнсээ зөвлөлөө тий. Тэгэхээр ингээл хүүхдүүд рүүгээ уцтаал гүйж очиж хүүхдээ өхүүлэл яах ч аргагүй бид нар энэ бүгдийг бол ингээл амжилтдаг. Зарим нэг юмдаа үнийг хэлэхэд бол өөр хүнээр хийлгэлээгээд энэ бол фейлер биш. Энэ бол чи муу яаж гэсэн үг биш. Чи бол цаг завгүй юм хтэй гэдгээ заримдаа бол хүлийн зөвшөөрөх ёстой. Яг хүүхдүүд тэгээд ээж завгүй байгаад өөрөө өөртөө цаг зав гаргаад байгааг мэдэрдэг. Тэгээ өөрөө ирэхгүй одоо том болоод эхлэхээр тус нэмэр болоо л тий. Одоо манай 8 настай багыгаа ч гэсэндээ хүй хай гэж хараал, том нөгөө хоёрыгаа хараал, тэрийн хаалч гэсэн бэлтэрч тавиал. Ингээл ихэлтийм билээ. Бид нар ч гэсэн жоохон бах тийм л юм шиг юм хүүхд тардаг. Энтэй айл гэж юм баг байдгүй л бүгд тэр ингээл нийлүүлэл цоочлол ээж аа. Тэгээ тэгэл нэг жоохон бэлэн хоол бэлтүүл бэлтэл. Тэгэл бол өөртөө бэлтээд тэр. Тэгээ бол өөртөө та нар бэлтэж идэрэг л ингээл үлдээдэг гэсэн. Хүүхдөө ч гэсэндээ өөртнөө сурдаг. Таны төрийн ордны гадаа хүүхдөө хүүлээд сууж исэн зураг интернетэд тавигдал тэрийг Америк сурж байхдаа би яг хараад айгүй ингээл сэтгэл хөдлөжсэн л да. Яг энэ асуудлыг хөндөж тавиад эмэгтэй мундаг манлайлагч гарч ирж байгаад бүр ингээд айгүй холзуурхаж талархажсэн. Эмэгтэй хүний гендерт нь оноос үүрэг хариуцлага маш их байдаг. Гэсэн боловч тэрийг бас хөнгөвчлөх харга замууд байна. Аа ажил олгогчд төрөөс бодлохоор нэг шийдэж болж штэ. Зөвхөн жижигэн дэд бүтцийн шийдэл одоо хүүхд хүүлэх өрөө гаргахад л энэ өрөө байгаад байгаа мөртлөө хүүхд хүл хөрөө те ингээд хүүхдийн памперс солих хөрөө ч гэсэндээ тутагдмал байгаа байхгүй. Гэтэл эн чинь би чинь гэмт хэрэг хийчихвэ штэ. Тэгэд бич мар хүүхдээ өгөхийн төлөө ингээд костюм бижактай ингээд офис уцтай байгаа юм чи. Бараг л дэдлийн хамгийн хуцыг тайлах шахамлын болно штэ те. Тэгэхээр ингээд надад тавтаа суугаад хүүхдээ өгөх газар байхгүй. Хулгай хийж байгаа айтаа ингээд арекч явж ш нь хүүхдээ өгөх гэдэг бол ямар амар хэцүү байгаа те. Тэгэд Америкт бол ингээд 200 фит тутамд нэг хүүхд хөл хөрөө байх ёстой гэдэг тийм дүрм журамтай. А яг нь манайх бол арай илүү ахм нэх юм бол Монголд ч нугасаа нэгдүгээр декрет үүдэг Америкт бол декрет байхгүй. Ажил олгогчтойгоо ярьж байгаа. Ажил олгогч нь харин өөртөө жинк нэг эмчтэйчүүдэд дэмждэг сэтгэлтэй ажил олгогч байх юм бол paid leave өгдөг декреттэй дэ одоо ингээд чөлөө өгдөг байхгүй. А үгүй л үгүй. Тэгэл хэвээр зарим хөргийн Америк эмчтэйчүүд бол төрөөл бараг сарч болохгүй шахам ажилдаа ордог эмчтэйчүүд бол байна. Төрхийн өмнөх декрет ч гэж байхгүй. А харин Европ бол тэр талаараа хамаагүй илүү твшилттэй бас юм хүн амаа одоо гэсэн юм бодлоготой. Монгол эмэгтэйчүүд бол үнийг хэлэхэд энэ бүгдээс нь дундуур ингээл л өстө давн тулаал хүүхдч төрүүлэл карьерч хийж ашиг байна. Одоо харамсалтай нэг юм бол сүүлийн үед хөдөлмөр эрхлэлтийн одоо эмэгтэйчүүдийн оролцоо улам багасаад байгаа. 10 жилийн өмнөдтэй харьцуулах юм бол 10 гаруй хувиар багасч байгаа. Өөрөөр хэлбэл хөдөлмөрийн насны эмэгтэйчүүд маань хүүхэд гэр бүл гэдэг ачаал хитрхийн өндөр болоод олж байгаа цалин нь одоо цэцэрлэг сургууль хүүхд харах хүний хаан зүрхээ байгаа. За за тэгсэн дээр би баг өөрөө хүүхдээ хараа сууя гэдэг ийм юм руу орж байгаа хэрэг үү. Энэ бол Монгол энэ хувьд бол алтагдчихж байгаа бас том боломж. Тэгэд ямар сандаа би бүр ингээд нэр яасан хэцүү юм бэ те. Би ч одоо яг бас ч гэж ингээд ажил дээр бол би сангийн амдэр бол бас тустай өрөөтэй хүн тэндээ бол би ч заримдаа дуудаал сандарсан үедээ хүүхдээ хүлэн ш. Тэгэхэд ингээд хаанч очиход ер нь бол хүүхд хүлэх газар байхгүй. Тэгэд өвөл бол одоо яах нь. Би сүүлдээ 9-10 сард хүүхдээ өхнөөс нь гаргасан л таяд бол 11 сард гадаа хүүхдээ өхүүлээ сууж ялтай навчтэй. Тэгээд хөхөөд сууж байгаа хүүхд төртл ингээл нэг сайхан тайван амглан ингээл ээжтэй ирэхлээл хүүлмээр байдаг. Гэтэл би ч мага тэнд нэг юм. Тэгээд автлиф гээл одоо хүн амт яна ороод ирэх үдэ гээл юм айцсан байталтай. Гэтэ Монголын нийгэм харцсангуу гендер эрэгдэгш байдлын хувьд бол харцсангуу сайн улсуудын нэг. Гэтэ энүүн дээр эмчтэйчүүд маань ч гэсэн өөрснөөс үүрэг рол оролцоо дуу хоолой маш хэрэгтэй. Тэгэ эмчтэйчүүд өөрснөө нэнийг гаргаж ирж ярихгүй болохоор одоо тамхичт нь шаарцаар аваад тамхины өрөөтө болцсон мөртлөө өнөөдрийг болтол 6 сар хүртэл хүүхдээ өхүүлэх ёстой гэж хэлж байгаа мөртлөө хүүхд төхөл хөрөө гаргаж өгөхгүй л байгаа хгүй. Эмчтэйчүүд бол үнийг хэлэхэд 6 сараас өмнө ажилдаа орж ийнэ гэдэг үл ипотекийн зээлтэй. Тэгэ яах ч аргагүй хойтолтой. Өөрснөө бизнес авч явж байгаа хүмүүс бол ажилдаа орох усээр арга ахгүй шүү дээ сар болол ажилдаа орт би ч гэсэн тэгж илүүсэн. Тэгэхэд хойтолд нь нэг төр төр бүтцүүд бол яг л байх л шүү. Та хятадд сурлаа. Тэгээд Америкт дэлхийн шилдэг их сургуулийг төгслөө. Энэ боловсрал мэдлэгийг олж аваад энэ ур чадварыг өөртөө төлөвшүүлэх эцсийн зорилго чинь юу байсан бэ? Мэдээж жоохон бахт бол сайн сайхан амьдрах тэгэл ээж ав маань ч гэсэндээ тэг ингл оо сайн л хүн сурж ийж л оо сайн сайхан амьдрна гэл би болоод тэг оо 8 хийгээд ч гэдэг юм амьдрч нь гэдэг юм тэр бол ерөөсөө нэг ухаан санаанд буухгүй онцл сурж аа л тэгэл оо сайн сургуул сураал сайхан ажил хийгээл амьдрах ёстой л гэл. Гэхдээ би Америк төгснөө дараагаар
болохоор олон улсын төслийн шугамар ялангуяа хөгжиж байгаа орнуудын сангийн амтдад зөвлөхөр ажилд үзсэн. Тэгээ би ялангуяа Зүүн Тимор, Этиоп, Палестин, Израиль гэл одоо зарим нь хөгжиж байгаа дөнгөж би болсон дээ ингээл дайм үргэлжтэнтэй ийм улс орнуудад очиж ажиллаж байхад Монгол улс тэ өнөөдөр хөгжлийн яг дунд хэсэгт байна. Бид нар хүний хөгжлийн индексээрээ нэг хүнд ногт дотоод энэ бүтээгдэхүүнээрээ бид нар үсгийгөл дээшээ тэг арт өмнө ичээгээд ингээд зүтгэх юм бол дээшээ хөгжиж болно. Эсвэл доошоо унахад ч гэсэн маш их амархан байна. Унаад тийм улсуудын төвшөнд хүрч хүдэг гэхээс тийм газар ажиллаж исэн амьдарч исэн хүмүүсийн хүний хувьд бол бүр сэтгэл өвдөж байгаа байхгүй. Хүн ер нь ингээд уртаасаа ингээд бөө оо шагаалгаад бууны амны өвдөс алхсаар байгаа гэдэг жишээлбэл нэг тийшээ орж гардаг байна гэдэг бол ямар хэцүү үг вэ? Бид нэр өөрсдөө 50 ам болон улсаа төрж өссөн болохоор магадгүй мэдрэхгүй байгаа байхгүй. Төсөөлж чадахгүй байхгүй. Гэхдээ амжилттай байгаа хөгжлөөс бол ухралж хийхдээ өөрснөө хичээхгүй бол бас ингээд амархан. Хөгжиг хэд ч гэсэн бас амархан. Би 99 онд Хятадд оюутан болоод очиж байхад манай Хятад оюутнуудын татвар байр ингээд цэргийн хуарын шиг нэг өрөөнд 6-уулаа, 8-уулаа давхар орнуудтай ганцхан ширхэг ингээд бутгн хуулагдсан ширээний дөрвөн талаас нь дөрвөн оюутан суугаад ингээд хоёр ширээн дээр 8 оюутан суугаад хичээлээ хийдэг. Амар хүүтэн, амар өнөр танартай та ингээд нийтийн ганц давхартай ганц хоёрхон нойлтой одоо тийм л ингээд байс. Би бүрдэд оюутнуудын татвар байрыг хараад бүр гайхчихсан. Манай гадаад оюутнуудын татвараш гэсэн тэднэртэй харьцуулахад хамаагүй дээр мөртлөөл өмнө нь одоо би ч ганцхан австралид амьдарчсэн хүний хувьд бас л үнэхээр шокнд ормоор л байдалтай байсан. А тэгэхэд тэндээс өнөөдөр дэлхийн том эрдэмтэд гараад те. Тэрөөсөө миний нүдэн дээр тэр ус жилээс жилд хөгжөөл. Намаг ингээд Хятадд оюутан болоод очиж явахт манай ингээд охтууд 1-р курстай, халимг курстай, 1-2 дугаар курстай те. Тэгснээ 2-р курсээсээ ингээд үсээ ургуулаад 3-р курсээсээ үсээ будаал 4-р курсээсээ хийм хийлгээл. Би баг 1-р курстай ангийнхаа хамгийн ганган манган байсан чинь ингээд оюутныудын ганган гэхэр ингээд адасын бүүзэл өмсөн штэ те. Тэгсэн чинь 4-р курсээсээ бол би ангийнхаа гүцгүү тийм хурдан хөгжил цэцэглэлт болж байгааг ингээд хараад хүний хор шар хөдлөнө гэж байдаг бол тийм Монгол улс хөгжихтэй би ч гэсэн сайхан улсад амьдмаар байна. Сайхан улсад тэтгэврт гармаар байна. Би хүүхдүүдтэй байр авч хөхгүй бол жишээлбэл яна намайг ч хүнтэй сууж байгаа ипотекийн зээлж байдг үзсэн шүү дээ. 2006 мөрхөн амт чинь. Тэгэхээр би хүүхдүүдийнхээ эрүүл мэндийн эрүүл сайхан амьдрах, сайн сайхан амьдрахын төлөө санаа зовхгүйгээр энэ боломж улс их орон би болгоцсон байх хэрэгтэй байхгүй. Тэгэд манай эмээ тэгж хэлжсэн би 8 хүүхэд төрүүлж өсгсөн гэхдээ би хүүхдүүдийнхээ ирээдүйд ерөөсөө санаа зовж байгаа. Яг тэгвэл сайхан их орон үлгэдэж авчихсан учраас би нэг айтайхан шиг өсгчүүлдэг зөв хүмүүжлтэй болоход өсгчүүл ирээдүй бол гэрэлтэй гэгээтэй байсан гэдэг шиг. Би ч гэсэн тийм боломжийг бас би болох ёстой гэдэг. Надад тийм чин хүсэл байдаг. Үнийг хэлгээд гэхдээ улс төр бол хизээч миний хүсэж мөрөөдчихсэн салбар байгаагүй. Би бол өөрөө тийм томоо одоо бодохтай тэгээд бичиг цаастай зурлахтай академик ажил хийх бол дуртай сонирхолтой мөрөглүүлээд би заримдаа доктороо хийгэмсэн ч гэсэн ингэж боддог. Гэхдээ өөрөө ирэхгүй ингээд хараад тахад залуучуудын дуу хоолой оролцоод ингээд ялангуяа бид нар шиг нөгөө нэг юм оролцоо гэж ярьдаг тийм Америк Америк барууны нийгэмс ирж байгаа хүмүүсийн хувьд бол харж байгаа нүдэр бол маш их хэрэгтэй маш чухал байгаад байна. Тэгээд өөрөө ирэхгүй зүгээр л би ерөөсөө ингээд ил гарахгүй би танарт би бол ингээд гой хай талт нь миний хитэтэ хилийг ашиглаад бичиг цаас би боловсруулаад би юм юм дээр л туслаад явъя гэж хэлсэн. Өөрөө ирэхгүй яг бодлого боловсруулдаг, бичиг цаас боловсруулдаг энэ ажлын дээр байна. Гэхдээ үнэхээр оролцоотой байх юм бол улс орны ирээдүй бас сайхан байна. Тэгвэл залуучуудыг ялангуяа Америкт байгаа, гадаадд байгаа, гадаад руу яваад тэгээд дараа нь яаж ирэндээ гэж хэлэхдээ бодох үес байдаг юм аа. Надад ч гэсэн тийм үе байсан. Гэхдээ надад магадгүй буцаж ирэхэд нэг 2-3 зүйл нөлөөсөн байна. Нэгдүгээрт манай ээж өөр надад өргөлж чи Монголтаа ирэх ёстой, чи бол Монголын боловсон хүчин чи тийм мундаг юм бол чи хаанч амьдрч чадах ёстой чи монголч гэсэндээ чи сайн сайхан амьдрч чадах ёстой гэж хэлдэг байсан намайг ингээд нэг эхнээсээ тэмцэл зүүн бэлтгэлтэй болгосон. Хоёрдугаарт дээрэс нэмээд манай нөхөр бас зөндөө олон жилийн тэнд сурж исэн мөртлөө ингээл монголт л амьдрын хуйлаа тий дүргэлч нэг юм нүүдэлчин байдлаар акиагийн тавилга хуйлаа авч амьдсаар байтал одоо ингээд хамаг залуу нас өнгөрлөө шүү дээ хуйлаа нэг газар нэг суурьшин мэл амьдраад нэг орон байртай ингээд амьдрийа гэд хуйлаа битэр нэг юм зүрх зориг хамтдаа шулуудж исэн. Тэгээ надад бол бас амаргүй байсан яг л би чинь Америкт гоё ажил хийгээд аюу сонирхолтой дэлхийд даяар би чинь Вашингтон ТС-ээс төвтөгөр дэлхийд даяар аялал тэ хамгийн үнэтэй гоё буудлуудад буугаал
тийм одоо амьдралаас гээг нэт буцаал Монголд ирээл одоо тэгэл яана одоо өлөгтэй ажил олдох уугүй болов миний нөгөө Yale-ийн дипломыг үнэлэх уугүй болов гэдэг энэ том өөрчлөлтийг бас хүлэн зөвшөөрнө гэдэг үл хэцүү байсан. Гэхдээ үгүй одоо тэгэл хүмүүс амьдрал сайн сайхан амьдарч болж л байгаа юм чи боломж юм уу гэж Монголд бас байж л байгаа. Тийм л одоо юм сурсан л юм бол мэдсэн л юм бол би мэдээж тэн сайн сайхан амьдрах надад боломж байж л таараа. Очихгүйгээр бас тэр боломжийг харна гэдэг хэцүү Монголын одоо яг үнэхээр одоо том компаниуч нэг Америкт ажлын зар тавихгүй шүү дээ. Тэгэл Skype-аар чөлөөл. Одоо нэг арай өөр болсон байж магадгүй Zoom мэрч байдаг юм уу. Өнөөдрийг болтол ч гэсэн бас л ингээл Монголын том компаниуд хэдийгээр хүний нөөцийн хамсдалтай байгаа ч гэсэн нэг Америкт ингээл зар тавиал Skype-аар байдаг юм уу? Zoom-аар байдаг юм уу? Ингээл интервью хийгээл тэ хүмүүс авах юм. Соёл бол төдийлэн сайн суугааг бол байх шиг байна. Ер нь л нүүр нүрэ хараад бас ингэж л авдаг одоо хүртэл тийм л байх шиг байна. Тэгэхээр Америкт өнөөдөр доктор сурчльтай ялангуяа ажилтай хүмүүс бол тэндээс хамаг юм хаяад эрсдэл үрээд Монголд ирээд намайг үнэлэх болов гэдэг ингээд ирнэ гэдэг бол бас хэцүү. Ялангуяа Америк шиг газар бол нэг газар доктор сурчльтай ажиллах юм бол шууд л цалинч нэмэгдээлтэй ингээд карьерийн шат дахиад явчихдаг шүү дээ. Тэгэхээр энэ бүгдийг give up хийгээд ирнэ гэдэг үл хэцүү. Надруу хүртэл одоо ингээд хүмүүс заримдаа ингээд Instagram-аш тэр Facebook-ор ч гэсэн мессеж өчдөг байхгүй. Би одоо ийм ажил хийдэг, манаа нөхөр ийм ажил хийдэг. Би тэр Монголд очиод ажил олдох болов яах вэ гэдэг. Мэдээж энэ бол маш том өөрчлөлт. Тэр тусмаа хойлоо тэндх ажиллаа хаяад ирэх гэж байгаа бол бүр хэцүү. За дэрэс нэмээ соёлын том ялгаа гарна. Хүүхдүүдийн сургууль соёлын асуудал гарна. Дээ хүүхдүүдтэй айлвал энд ирээд одоо англи хэлээр явчихсан хүүхдүүд чинь баг өндөр төлбөртэй гадаад хэлтэй сургуулиудад өгөхгүй бол болохоо байна. Гэт ингээд зардлуул амаргүй болчиход байдаг. Цалин мөнгө л бас л тодорхойгүй байдаг. Гэхдээ залуучуудад зөвлөхөд Монголд бол маш их боломж бол байгаа. Маш их боломж байгаа. Мэдээж бүх юм тогтцсон Америк улс шиг одоо биш байгаа ч гэсэндээ боломж бол зөндөөх байгаа. За тэгээд ялангуяа одоо Монгол улс бол танар шиг юм чадвартай боловсролтой сэтгэлтэй залуучуудаар үржилж дутагдж байгаа. Тэгэхэд улс их орондоо та бүхний минь оролцоо бас их чухал байгаа шүү. Тэгээ боломжийг бид нөөснөл бий болохгүй бол хин нэгэн одоо гадны байгууллага хин нэгэн гадаад улсч байт юм уу? Боломжийг биднэрт бий болохгүй шүү дээ. Хүчлийг биднэрт бий болохгүй. Тэгээ үнэхээр яг л нөгөө нэг манай ав хэлжсэн шиг. Тийм л мундаг юм бол одоо тэгэл хөтөлөө бүгдээрээ Монголтаа яриад мундаг хөтөлөө боловсрал эзэмсэх юм бол тэгээ Монголтаа яриад Монгол усаа хөгжүүлэхийн төлөө хамтдаа зүтгэцгээе. Монголд болж байгаа ч юм их байна, болохгүй байгаа ч юм бас байгаа. Тэгэхээр гэтээ болохгүйг нь цасаад болж байгааг нь дэмжиэд явах нь одоо тэгэл Монгол хүн болсон бидний бас нэг үүрэг юм болол гэж бодчихно. Манай подкастын нэг уламжлал болсон асуулт өгөлтэй. Дараагийн дугаартаа ямар хүнийг зочноор урьмаар байна? Би дараагийн дугаарт нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгч байгаль махчиг өрөөсэй гэж бодчихно. Байгаль махч нөгөө artificial intelligence-тэй хиймэл оюун ухааныг эрүүл мэндийн програм хангамжтай холбох гэдэг чиглэлээр Японд доктор хамгаалсан. Америкт Harvard-ийн сургуулийн assistant professor хийжсэн. Тэгээд өөрөө одоо ийм нарийн мэрэгчлэлээр доктор хамгаалсан хүн бол Монголд бол ховорхон байх. Тэгэхээр ялангуяа залуучууд бол одоо магадгүй эдийн засаг, хууль гэхээсээ илүүтэйгээр одоо хийм технологи, AI, IT гэж их нарийн мэрэгчлэл сонирхож байгаа үед мэрэгчлэн ч гэсэндээ бас залуучуудад бас сонирхолтой байх болов уу гэж бодож байна. Байгаль махчиг өрөөсэй гэж хэлж байна. За бид нар холбогдоод заавал урьж оролцуулна. Танд маш их баярлалаа. Манай өнөөдрийн дугаарт Маса буюу Америк төгсөгчдийн холбооны ерөнхийлөгчөөр 2015-2019 онд ажиллаж байсан Монгол Улсын сангийн дэд сайд Хүрл Батрын булган төй оролцлоо. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Таны цаашдын ажил үст улам их амжилт хүсье ёроо. Баярлалаа. Америкийн нэгдсэн улсын засгийн газраас санхүүжүүлдэг Education USA Монголын хөтөлбөрийн хэрэгжүүлэгчээр Монгол дахь Америк төгсөгчдийн холбоо ажиллаж байна. Та Америкт ихтэй сургалт хэрхэн суралцах тухай цогц үнэн зөв мэдээллийг үн төлбөргүй авахыг хүсвэл Education USA Mongolia хөтөлбөрийн боловсролын зөвлөгөөдөд хандаарай. Бидэнтэй холбогдох хэсвэл www.masa.org.mn цахим хуудасаар хандж болохоос гадна Facebook, Twitter, Instagram дээр Education USA Mongolia дагаарай. Ирэх даваа гарагт хэрэгэн уулзлаа түр баяртай.